Fred, this is my first visit to your beautiful country. I'm deeply moved by the warm reception and hospitality extended by Foreign Minister Sok Parker and the Mongolian government to me and my delegation. I also feel special since my visit is also the first by an Indian foreign minister to Mongolia after a long gap of 42 years. But I'm sure that in tandem with our ever-growing engagement, we will have more frequent visits now on at a foreign minister's level. Энэ удаагийн миний ажилчлал 42 жилийн дараа Энэтхэг улсын гадаад хэргийн сайн мэдээ хэлж байгаа юм шиг. Тэгээд бидний өсөн нэмэгдэж буй хамтын ажиллагааны гадаад харилцааны яамдын хооронд албан ёсны хөгжлөл ажилчлал улам их олон хэвдэж улам нэмэгдэнэ гэж бод итгэж байгаа. Mongolia is not only a strategic partner for India, but also a spiritual neighbor. We share long historical links. Mongolia is well known in India for the valor of the kings and her strong Buddhist heritage. Mongolia's not a big or strong strategic push forward. Only had to have us oil, sanani, skisnani, a tomahon push on the ship, but the Trabiki had to down Bruce and Otto on Judith in Tuki Hakatas in Shino Dredd, followed the Chude Hodot, Mongolcho Dick, Israel, the Hat, Noidor, and Sutter, Mongolish, and Shinish, which is who was leading a sanity. India was among the first countries outside the erstwhile communist bloc to establish diplomatic relations with Mongolia. The Mongol state дипломат харилцаа тогтоосон communist blocs гаднах орнууд дотор бол энхүү улс тухайн орнуудын нэгэн байж ирсэн олон жилийн өмнөс. In the 6 decades of our partnership, our relations have grown from strength to strength. This is reflected in our widening and deepening strategic partnership today. Based on the common ideals of democracy and freedom, and enriched by mutual respect and trust. Энэхүү дипломат харилцаа тогтоосноос хойш 60 жилийн туршид хоёр орны түмшлэг улам бүтэлчэж ирсэн. Бидний энэ түмшлэгийн ажиллагаа бол харилцан хүндэтгэл, итгэлцэлээр суурилсан байдаг бөгөөд одоогийн орчин нөхцөлд арчил болон эрчлөөний төлөө нийтмэл зорилго бүхий стратегийн хамтын ажиллагааны түвшинд хүрч өргөжиж бэлтэж байгаа. This morning, Foreign Minister Sok Parker and I presided over the 6th session of the India-Mongolia Joint Committee on Cooperation. We have discussed issues covering a wide range of our bilateral engagement. We agreed that Prime Minister Modi's historic visit in 2015, the first ever bilingual Prime Minister to Mongolia, provided a fresh impetus to our relations and qualitatively raised the level of our relations. Мөн өнөөдөр цогтойтар сайтанд хоёр Энэтхэг Монголын засгийн газар хоорондын хамтын ажиллагааны хамтарсан 6-р хорооны уралдаан дээр оролцоо болон асуултыг цаашдын хамтын ажиллагааны талбаруудыг бол хэлэлцэж ярилцлаа. Мөн Монгол улс 2015 онд Энэтхэгийн ерөнхий сайд Ноён Модий анх удаа хайрчилсан бөгөөд тэр үеэр бас бидний хамтын ажиллагааны түвшин улам бүр одоо өндөр болгож харилцаагаа бэлчүүлэх талаар бас олон санаанууд яригдсан байдаг. That we should make all efforts to maintain and accelerate the momentum of our interaction in all areas. Бид өнөөдрийн хурлын дээр ч гэсэн энэхүү хамтын ажиллагаа олон чиглэлээр үргэлжлүүлэх хөгжүүлэх бололцоо ирсэн байна гэдгийг бас ярилцсан юм байна. We reviewed the progress in our ongoing collaborative projects, including the refinery project, selected by the government of Mongolia for implementation with the support of $1 billion line of credit. Энэхүү улсаас Монгол улсад олгож байгаа 1 тэрбум долларын хөнгөлөлтөө зээлийн хүрээнд хэрэгжүүлэх боломжтой олон төслүүдийн дотор бас газрын тос боловсруулах үйлдвэрийн төсөл байдаг. Тэгэхээр эдгээр төслийн санаануудыг улам бүр судалгаагийн наривчлах хамтын ажиллагааны чиглэлээр өргөжлүүлэх талаараас бид нар харилцан санал нэгтэй байгаагаа ярилцсан. We directed our officials to coordinate follow-up action on each side for the expeditious implementation of these projects. Энэ төслүүдийг хэрэгжүүлэх үе шатнд ч гэсэн манай хоёр талын албаны хүмүүс байнгын харилцаатай байх өргөн болцоо байгаа. Our strong political ties must be complemented by commensurate levels of trade, economy and investment. Хоёр талын улс төрийн харилцаа бид нар бас эдийн засаг, худалдаа болон хөрөнгө оруулалтын чиглэлийн хамтын ажиллагаагаар улам бүр өргөжүүлж өгөх зүйтэй гэдгийг хурдан зөвлөсөн.
Today, India has emerged as one of the fastest growing economies in the world. With its rich natural resources and strong aspiration for development, Mongolia can be an important partner in India's growth story. Collaboration for our ongoing refinery project is in recognition of this fact. Одоогийн нөхцөл энэхүү болсоо эдийн засгийн өсөлтийн хувьд нэлээд хурдстай байгаа орнуудын тоонд бол орж байна. Монгол улсын хувьд болохоор байгалийн баялаг арван бүгд цаашдаа хөгжлийг хангах тал дээр ихээхэн хүчин чанар тавьж байгаа энэ орон бүтэн бүтээс энэхүү улстай хамтарч болоо эдийн засгийн чиглэлийн төслүүдээр ядангуяа энэ газрын тос боловсруулах төслийн хувьд ч гэсэн үргэлжлүүлэн хамтран ажиллах хэрэгтэй гэж байгаа. Foreign Minister Sukhpatar and I agreed to explore possible ways to identify new areas of cooperation in all sectors of mutual interest and to enhance our bilateral trade and investments. We discussed cooperation in areas such as IT, infrastructure development, energy and services. Гадаадын сайттай бид өмнө дурдсан хамтын ажиллагааны чиглэлүүдээс гадна бас шинээр хамтран ажиллах боломжтой талбарууд юу байв гэдэг тухай санаа солилцлоо. Тухайлбал цаашдын хамтын ажиллагаа дэд үсгийн хөгжүүлэх чиглэлээр байх боломжтой тухай ярьлаа. Эрчим хүчний салбар байж болно гэж ярьсан. Мөн үйлчилгээний салбар, иймийн үйлдвэрлэл, мэдээлэл технологи болон бусад мэдлэг суурилсан эдийн засгийн талбарын хамтын ажиллагаанууд юм аа гэдэг дурдсан. I call upon the Mongolian business community to seize economic opportunities arising out of India's growth. Манай энэхүү улсын эдийн засгийн хөгжлийн бололцоо боломжийг ашиглаад Монголын хувь хөвшөлт бизнес эрхлэгчд бас шинэ бололцоо төслүүдийг олж гараасаа гэж үзэж байгаа. We agreed to remove institutional and logistical impediments to boost our trade, tourism and people-to-people contacts. Бид мөн хоёр талын худалдаа, аялал жуулчлал, хүмүүс хоорондын харилцааг дэмжсэн үйл ажиллагаа дүрм журмуудыг бас сайжруулах зүгээр ярьсан. And in this regard, we also agreed to explore possibility of launching direct air connectivity between our two capitals. Мөн хоёр орны нийслэлийн хооронд RTV-ийн шууд харилцаа холбоо тогтоох болцоо нөхцөлийг судлах зүгээр гэж ярьсан байна. I reiterated to Foreign Minister Sukhpatar our continued commitment for capacity building programs for the people of Mongolia, including in areas such as training in English language and IT. Мөн манай орны зүгээс Монгол улстай хамтран ажиллахаар нэг чухал чиглэл бол Монголын боловсон хүчний чадварыг бэхжүүлэх асуудал байдаг. Тухайлбал англи хэлний сургалтууд, мэдээлэл технологийн сургалтуудад аль болох олон монголчуудыг оролцуулах зүйлтэй гэдгээр уулзсан. We look forward to more students visiting India for pursuing education and training under the Indian Technical and Economic Cooperation Program, that's our ITEC program, and through scholarships offered by the Indian Council of Cultural Relations, ICCR. We will encourage students from Mongolia to pursue studies in Indian art, music and culture. Цаашдаа энэхүү улсад Монголоос очиж суралцах оюутнуудын хувьд бас сонирхол татцуулж мэрэгчлийн боловсролын чиглэлүүд байх боломжтой. Мөн Чехийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөтөлбөр буюу IT хөтөлбөрийн хүрээнд бас сургалтуудад хамрагдах боломжтой нэмэгдүүлэх зүйлтэй гэж ярьсан. Мөн соёлын харилцааг сайжруулах үүднээс энэ чиглэлээр одоо Монголын оюутнууд энэхүүд очиж эмхлийн соёл, урлаг, хөгжим гэдэг олон зүйлүүдээс бас суралцаж харилцааг нэмэгдүүлэх боломжтой байна гэж хэлж байгаа. This would further reinforce our cultural links. Энэ бүх зүйлүүдээр бид нар цаашдаа соёлын болон сэтгэл санааны харилцааг нэмэгдүүлэх болцоо гаргах юм. Given our common Buddhist heritage, we also encourage students from Mongolia to visit India to further study and research in the field of Buddhist studies. Мөн Монголын оюутнуудын бас нэг суралцаж болох чиглэл бол Буддийн шашин судлал байж болно гэж бодож байна. Foreign Minister Sukhpatar and I also exchanged views on regional and international issues of common interest. Мөн гадаад хэргийн сайд бид хоёр өнөөдрийн уулзалтын дээр бүс нутгийн чанартай болон олон улсын түвшинд бидний хамаатын асуудлуудаар хамтран ажиллах тухай ярилцсан. We discussed some of the pressing global challenges facing the humanity, particularly the scourge of terrorism, and agreed to collaborate bilaterally and in the international arena to ward off these evils and thwart the designs of those who extend support to terrorist outfits. Тухайлбал дэлхийн нийтийн өмнө тулгарч байгаа томоохон аюул заналхийлэл болсон терроризмтай тэмцэх тал дээр бид бас олон улсын түвшинд хоёр орон хамтран ажиллаж харилцан бие биенээ бас нэмэх зүйлтэй гэж ярилцсан.
I convey to Foreign Minister Sukhpatar that India sees Mongolia as a factor of stability in East Asia and believes that Mongolia's social and economic development is important for peace and prosperity in the region and an opportunity for further deepening of cooperation between India and Mongolia. Мөн бидний зүгээс Монгол улс нь Зүүн Азийн бүс нутгийн тогтвортой байдлыг хангахад бас чухал үүрэг гүйцэтгэх боломжтой гэж үзэж байгаа бүгд энэ бүс нутгийн их тайван аюулгүй байдал эдийн засгийн хүчит цэцэглэлтэд Монгол улсын нийгмийн эдийн засгийн хүчит бас тодорхой чухал үүргийг гүйцэтгэнэ гэж бас хэлж байгаа. Friends, I'm equally happy to inform you that during my stay I will be participating in a special event to commemorate the birth centenary of the venerable 19th Gushok Bakula Rinpoche, who was not only an eminent Buddhist leader, but also the longest serving ambassador of India to Mongolia. Эхний нөхдөд миний ажлын үеэр бас нэг миний оролцоо хэмжээд эхний хүндэд 19 дахь Гушок Бакула Ринпочегийн 100 насны ой харах хэмжээ. Эхний хүндэд Гушок Бакула Ринпоче бүхний шашны нэр зөвтгөлтөн байсан гэдэг нь Монгол улсад эндхээс хамгийн олон жил ажилласан бүрэн эрхт эрчим сайд байсан хүн. The event will mark this his contribution in the promotion of Buddhism in Mongolia and to the deepening of civilization and spiritual bonds between our two countries. Энэхүү 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрөх арга хэмжээ нь Монгол улсад буддийн шашныг сурталчлах тал дээр болон хоёр улсын соёл иргэншлийн харилцааг бэхжүүлэхэд бас чухал хувь нэмрээ оруулсан арга хэмжээ болно. I express my gratitude to the Mongolian Ministry of Foreign Affairs, Ganban Monastery and other Mongolian organizations for arranging this event during my visit. Тэрхүү чухал арга хэмжээ миний ажлын үеэр одоо давцуулсан зохион байгуулсан Монгол улсын гадаад харилцааны яам болон гадны төлөвчлөлийн хэд болон бусад байгууллагуудад бас их талархаж байна. To conclude, let me once again thank Foreign Minister Sukhpatar for the warm welcome and hospitality extended to me and my delegation. За эцсийн биднийг халуун дулаан зочлолтой хүлээж авч байгаа гадаад харилцааны сайд цогцолтор болон түүний яамны ажилтнуудад гэрчлэлт хийж байна. I am touched by the affection of the Mongolian people. India and Mongolia share a bond of peace and friendship through Buddhism. Мөн Монголын одоо нийт ард түмний зочлолтой сайхан сэтгэлд нь бас сэтгэл хангалттай байна. Тэгэхээр эхлээд Монгол хоёр улс бодлын шашнаар дамжуулан их тайван сүсэг бишрэлийн хувьд болох холбоотой болсон юм аа. Friends, as we tread the path of developing our partnership, I am sure the teachings of Lord Buddha will continue to guide us. Bayarla, dhanyavaad. Бидний хамтын ажиллагаа цаашдаа үргэлжлүүлж явцгаах гэсэн буддийн шашны сургаал уугаа бидний зүгээр нэг юм хэлэхэд байна баярлалаа. Бүгээр төлөвийн хуралдаанд ирж байна баярлалаа. Thank you both ministers and thank you all for joining. With this we conclude this press briefing. Thank you. Thank you.